Админ олон орны лойл цуглуулагчтай үр солилцож өөрийнхөө цуглуулгыг баяжуулдаг лээ. Тэгээ энэ жил Канадын Марк Лелондо гэдэг лойл цуглуулагчтай үр солилцсон, хоёр дахь солилцож байна. Тэгээд олон гайхалтай үр ирсэн байгаа. За солилцоогоор ирсэн үрнүүдийн дээжийг бас группийн гишүүдэд азтан болгож илгээдэг. Энэ удаа бол 5 азтан шалгаруулсан. Азтан тус бүрт 3 лойлын сорт бэлэглэж байгаа. Дээр нь бол өвлийн улиралд үйлчлэх чадвартай кактусны нэг ширхэг үр бэлэглэж байгаа үлээ. За тэгээд азтангуудынхаа лойлын сортыг танилцуулж өгье. Учир нь бол лойлын сорт болгон өөрийн гэсэн түүхтэй үн цэнтэй байдаг. Тэгээд тэр үн цэнийг одоо та бүхэндээ ойлгуулахын тулд дараах тайлбарыг хийж өгье. За 5 дахь азтан их цэцэг Idaho гэдэг сортыг сонгосон байна. Америкийн Idaho-гийн сургуулиас гаргасан 40-60 грамм жинтэй гөлгөр бөөрөнхий тод улбар шар жимстэй амтны хөвд хүчлэлэг давмгайлсан гайхалтай 0.6 метрээс өндөргүй одоо будтай сойх танах хэрэггүй ил талбай хөлөмж тасалгаанд тариалах боломжтой хүйтэн төсвөртэй эртний сорт байдаг. Карбон буюу нүүрс гэдэг сорт байна. Жимс нь 200-аас 300 грамм жинтэй, урах зарвин, энгийн навчтай, өнгөний хувьд бол үзэгсэнтэй хар хүрэн, нарийн нийлмэл, өрмөц цайхан амттай. Энэхүү сорт нь Корнелийн судалгааны фермд бүтээгдсэн бөгөөд 2005 оны Америкийн Heirloom Garden Show гэж болдог. Түүний хамгийн шилдэг амттай лойлын шагналыг хүртсэн. Ариун ургац өгдөг, амт чанараараа гайхагдсан тул масс тариалт бол арилжааны сортын нэг болж чадсан. За гуравт нь бол Орегон мужийн их сургуулийн доктор Джеймс Бекетийн бүтээсэн Legend гэдэг сорт байна. Энэхүү сорт нь төгс бөөрөнхий гөлгөр альстай улаан өнгийн дугуй хэлбэрийн том жимстэй чихэрлэг хүчлэгийг хослуулсан маш хүчрхэг амттай. Мөөгөнцрийн өвчлөл төсвөртэйгээс гадна хүүтэнд бас төсвөртэй жимс нь үр бахтай. Энэхүү гайхалтай амт бол эртний болцтой өвчин төсвөртэй байдал нь Legend-ийг үнэхээр мартагдчихгүй болгодог. Эртний болцтой одоо 68 хоногийн болцтой. 4-р азтан ууган баярын сонгосон сортуудыг сонирхуулъя. За Cas 21 гэдэг дунд эртний болцтой энгийн навчтай индетерминант сорт. За Польшийн үржүүлэгч Кассенция P20-ыг бухын зүрхтэй ирэлжүүлж энэхүү сортыг гаргаж авсан. Одоо дэлхийд даяар бол маш их модонд орж байгаа. Жимс нь бухын зүрх хэлбэртэй, индиго буюу одоо антоциантай, гүн бөөрөлзгөний өнгөтэй, бараг л тас ар мөртэй, маш цөөхөн үртэй, шүүслэг, махлаг бүтцтэй, ер бусын сайхан амттай, ариун ургацтай, хит халууныг төсвөрлөх чадвараараа одоо гайхагддаг ийм сорт байна. Cas 21 одоо бол эд модонд орж байгаа. Дэлхийн лойл цуглуулагчд бол Cas 21-ийг ихээхэн мөрөөддөг, хайдаг, цуглуулганд заавал байх учиртай сортын нэг гэж үздэг. За хоёрт нь Сашагийн алтай гэдэг сорт байна. Энэ бол одоо нэн эртний болцтой буюу 57 хоногийн дараа жимснийх нь болцсон гүйцэтгэв. За тухайн үедээ бол бүх Сибирийн хамгийн шилдэг сортоор шалгарч исэн. Учир нь түүний жимс нь гайхалтай амттай, нэн эртний болцтой, хүйтэн төсвөрлөх онцгой чадвартай. Дэлхийн хамгийн эрт сортуудын нэгээр бүртгэгдсэн албан ёсоор. За хүйтэн төсвөртөд бол хяруу унах хүртэл одоо том жимстэй ариун ургац өг ийм сорт байна. За хязгаарлагдмал өсөлттэй байгаа. Энэ тодорхой хэмжээнд өсөлт нь явагдаад зогсдог байх нэ. За Арктикийн сарны Arctic Rose гэдэг одоо бас нэгэн гайхалтай сорт байна. Энийг 2012 онд Австралийн Патрина Нускер гаргаж авсан нэн эртний болцтой хүйтэн төсвөртэй одоо сорт юм. Түүний амт нь гайхалтай бөгөөд чихэрлэг талан давмгаалсан. Талбай шилжүүлснээс хойш 60 хоногийн дараа эхний ургацаа өгдөг. Жимс нь улаан ягаан өнгөтэй зунд зэргийн хэмжээтэй үрийг ирэлжүүлэхэд ашиглахад бол чөлөөтэй. Ямар нэгэн хууль дүрмэнд захирагдахгүй. 3-р азтан хамгаагийн сортуудыг сонирхъя. Black Sea Man гэдэг энэ 1930-ад оны үед Украинаас Америкт ирсэн сорт байгаа. Төгс бөөрөнхий хэлбэртэй, гөлгөр, гүн хар хүрэн өнгөтэй. Жимс нь бараг л хагас килограмм хүртэл том. Амт нь баялаг, хүчрэхэг, за хам боргоцсон амтыг бас санагдуулсан нооттой. Ноот гэдэг нь бол одоо тийм
амтанд байгаа жижигхэн хэсгийг илдэг байгаа. Үр багтаад бол бүх төрлийн хэрэглээнд тохиромжтой ариун ургац өгдөг. Яг энэ төрлийн одоо хар хөрөн өнгөтэй сортууд дотроо хамгийн эртний болцтой. Буюу 70 хоног. Америк даяар энэ сортууд хамгийн их борлуулагдж байгаа. Тэгэд хүн бүрийн ургуулах дуртай сортын нэг. Учир нь их арчилгаа шаарддаг. Түүгээрээ гайхалтай байдаг. Субарктик макси гэдэг дараагийн сорт байна. Энэ бол хит хүүтэн цаг агаарт зориулж гаргаж авсан нэн эртний болцтой сортуудын нэг юм аа. Болц нь талбайд гаргаснаас хойш 62 хоногийн дараа эхний жимсээ өгж эхэлдэг. Сайхан амттай, хязгаарлагдмал өсөлттэй ийм сорт байна. Ил талбай болон хөлөмжөнд тариалах тохиромжтой. За дараагийн сорт нь бол Rosella Purple гэдэг. Энэ сорт нь дэлхийн одоол ойлыг хөгжүүлэх төслөөс гарсан гайхалтай сорт. 2011 онд бүтээсэн. Австралийн Патрина Нуска болон Крэг Лүвүлэ нар гаргаж авсан. Гэхдээ сортыг одоо хөгжүүлэхэд дэлхийн маш олон орны лойл үржүүлэгчд оролцсон байдаг. 75 хоногийн болцтой. Амт нь одоо домогт ягаан бренди вайныг санагдуулсан гайхалтай амттай. Pink бренди вайн гэдэг Америкийн сорт байдаг. Маш том жимстэй. 300 г хүртэл томордог. Тийм бипстик төрлийн сортууд. Түүний амтыг санагдуулдаг. За өрийг нь бол илгээжүүлэхэд ашиглахад ямар ч асуудалгүй. За хоёрдугаар азтан амраагийн сортыг танилцуулъя. Yellow Ponderosa гэдэг ийм алтан шаргал өнгөтэй төгс бөөрийн хэлбэртэй сорт байгаа. За амт нь маш ариун, өндөр буттай, Америкээс гаралтай. Нэг жимс нь 150-аас 300 г хүртэл томордог. Шар өнгийн лойлын төрөлд хамгийн их ургац өгдөг сорт нэг. Жимс нь нэмгээ хайстай, зөөлөн, чихэрлэг амттай. Ялангуяа одоо салат хийх шууд идэхэд маш таатай. Ийм гайхалтай сорт байна. За хоёр дахь сорт нь бол Giant Orange Pear гэж байгаа. Үүнийг 2004 онд гаргаж авсан. Лир жимстэй андуурн маш өрөмж сэлбэртэй. Сайхан амттай сортуудын нэг. Та бүхэн зураг дээрээс харж байгаа бах. Хагас детерминант хэлбэрийн буттай. Хязгааргүй өсөлттэй сортыг бодвол бас тийм намхан биш. Ойролцоогоор 140 орчим сантиметр хүртэл ургаа зогсдог. Арчилгаа багтай. Амт нь бол бас ерөөсөн гэж бичсэн байна. За дараагийн сорт нь бол Early Girl буюу эртэж охин гэж байна. Дэлхийн хамгийн эртний сортуудын талаар санал асуулга явахад бол эртэж охины нэр эхний 5-д гарч ирдэг. Учир нь талбай шилжүүлснээс хойш 50 хоногийн дараа жимс боловсрдог. Энэ детерминант буюу хязгааргүй өсөлттэй бөгөөд эрт жимслэхээс гадна хяруу буу хүртэл зуны төрш ургацаа өгдөг. Нэг бутнаас 300 шиг жимс авсан тохиолдол бий. Амт нь бол сонгодог лойлын амттай 60-аас 80 г хүртэл жимсэн томордог. Ийм гайхалтай сорт байна. За энэ сортуудыг авсан хүмүүс бол ургуулсан жимснээсээ өрөө аваарай гэж одоо захиж байна. Хамгийн сүүлчийн буюу эхний азтан амар хишг. Нэгдүгээр сорт нь Bonnie Best гэдэг 1897 онд худалдаанд гарч эхэлсэн Америкийн домог болсон сортууд. Учир нь биш үү? 1900 оноос эхлэн түүний онцлог шин чанаруудыг ашиглан дарчилгаа болон пастаны үйлдвэрүүд эмхүү сортыг гол түгээдээ болгож ургуулж тариалж эхэлсэн. Хадгалт тээвэрлэлт сайн даад тул хөлөмжийн аж ахуйд одоо масс тариалт дээр бас ашиглаж байв. Дарслах одоо паста хийхээс гадна амт нь их гоё чихэрлэг хүчлэгийн баланс нь тэнцвэртэй учраас шууд хүнсэнд хэрэглэхэд тохиромжтой. За энэ детерминант буюу хязгааргүй ургадаг, маш хүчрхэг буттай бөгөөд ариун ургац өгдөг. Бас навчин их болохоор хурц наранд түлэгддэггүй тийм онцлог чанартай байна. Энэ сорт нь бол тухайн үед одоо үнэхээр хит болж исэн те. Бүх үрийн үйлдвэрүүд энэ сортыг үйлдвэрлэхийг хүсэж исэн. Тэгээ гарал үүсэл одоо патентийг нь авахын тулд шүүхтэр нүсэр том маргаан өрнөж байсан. Ийм гайхалтай домог болсон сорт байна. Дараагийнх нь Pink Siberian Tiger гэдэг бас нэг гайхалтай сорт байна. Хамгийн үзэсгэлэнтэй сортуудын нэг байгаа. Амт нь чихэрлэг хүчлэлгийн тэнцвэрийг агуулсан мөртлөө маш хүчрхэг хурц тод амттай. Ариун ургац өгдөг, дунд оройн болцтой. 75-аас 80 хоногийн болцтой. Гэхдээ энийг тарьсан тариаламж бол үнэхээр гайхалтай амттай гэдэрнэ гэдэгт би итгэлтэй байна. Хүүтэн болон халууны аль алинд нь төсвөртэй. Тиймээс одоо арчилгаа багт болохоор дэлхийн лойл тариалагчид энэ сортыг олж авах ихээхэн хүсдэгэ.
За хамгийн сүүлийн сортыг танилцуулъя. Энэ бол Sartre Lois 2012 онд Бельгиэс төрсөн гайхамшигтай сортууд энэ. Дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй, амтлаг, ариун ургацтай антоцианин агуулсан сортуудын нэг байгаа. Дунд оройн болцтой, буюу 75-аас 80 хоногийн дараа болцсон гүйцэтгэг. За хүүтэнд бол харьцангуй төсвөртэй. Өнгөрсөн 100 энэ сортыг тариалж үзсэн. За ургац бол асар их өгдөгөө. Жимс нь маш нэмгэн хайрцтай. Одоо бифштик төрлийн сорт байгаа. За услага ихтвэл хагарахтай амархан. Амтны хувьд гэр бусын тийм жимсэрхүү амт маш сонирхолтой. Тэгээд энэ сорт бол 2021 онд Бельгийн World Taste Festival-аас шилдэг лойл гэдэг шагналыг авч байсан. Ацтангуудаа амжилт төсөө бүх сортуудаа сайхан ургуулад үр аваад ирэх намар те группийн гишүүдтэй үрээ солилцороо гэж хүсье.